За өдрийн мэндэ. Бурхан үнэхээр зөв цагтаа зөв юмсыг эхлүүлдэг. Үнэхээр гайхалтай. Бидний хамтын алхаа, хамтдаа урагшлах бүх зүйлс, бүх ажиллагаа, бидний хоорондын харилцаа, бидний хоорондын ойлголцол бүх зүйлс дээр Бурхан ажиллаж байгаа гэж бид бүрэн итгэдэг. Тэрний түүний ариун сүнсний ажиллагаа байдаг учраас бид нар юмсыг даван туулд юм аа. Бидний сайндаа биш, бидний мундагтаа биш. Тэр биднэртэй хамт байдаг учраас бид аливаа сорилт, аливаа гацаатай байдал, аливаа үл ойлголцол дундаас бид даван гардаг юм аа. Түүний үнэхээр бүх алдар магтаал түүнд үнэхээр орших болтугай. Бид үнэхээр энэ утгаараа бид үнэхээр юмсыг давах ёстой. Эргэн тойрноо харвал нөхцөл байдал маань үнэхээр хэцүү байгаа. Энийг бол бид мэддэг. Энэ нөхцөл байдал буюу энэ харанхуй байгаа засаглаж байгаа одоо энэ ертөнцийн маань бол харанхуй гэдэг нь бол бодит байдал. Би энийг үүсгэх гээгүй, энэ байхгүй гэж ярих гээгүй байгаа. Харин ийм юмн дотор бидрийг урагшлуулах Бурхан эцэг бидэнд байдаг юм аа. Биднийг бүр араас мань дэмжиж идэг. Тэр гарах гацыг өгж идэг. Бурхан бидэнтэй хамт байдаг учраас би үнэхээр итгэл дүүрэн энд гарч ирдэг. Дотроо би эмээлттэй санаа зовнил яана инэ гэж маш олон зүйл бодож ирсэн ч гэсэн түүний үг энэ газар яригдсан байханд бол би энд гарч ирдэг юм аа. Тэр зөргижүүлдэг, тэр дэмждэг, тэр араас нь тусалдаг, тэр үгээ бидэнд өгдөг учраас бид нар бие бинийгээ зөргижүүлдэг юм аа. Бид нар өөрсдөө сул дорой байдлаараа бид хизээж энд гарч ирэх ёсгүй. Бидний сул доройг тэр өөрөө мэднэ. Бид нар ч бие бинийгээ мэддэг. Гэдг нь ингээд юм ингээд зогсно гэсэн үг биш. Харин ч бид нар бие бинийхээ сул доройг өнгөрөөгөөд харин төв бие бинийгээ зоригжуулаад урагшаа гарч ирэхэд юм сөрөнд юм аа. Бид нар ингэж ялдаг байгуулнаа. Тийм учраас би та бүхнийг зоригжуулмаар байна. Бидний дотор, бидний дунд ямар нэгэн үйл ойлголцол байгаа бол та үлдэн хаяарай. Бидний дунд ямар нэг юм болох үед та 1-р Коринт 10:13-ыг та санаж байгаарай. Би энэ бичлэгийг бүр танд дахин заавал бүр зүрхэндээ тархиндаа бүр хадаарай гэж хэлмээрээ. Уншицгаая бүгдээрээ. 1-р Коринт 10:13 дээр та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл мөө? Зүйл юм аа. Бурхан итгэмжт билээ. Тэр та нарыг Христчин хэтэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг дэвсвэрлэж чадахын тулд сорилттой хамт мөн гарах гарцыг ч өгдөг юм аа. Амен. Бурхан үнэхээр бидэнд гарах гарцыг харуулах болтугай. Бид заримдаа өөрсдийнхөө хүнийхээрээ хит их улаарчсан үед энэ гарах гарцаа харахгүй явж идэг. Хит их хүнийхээрээ улаарж явах үед бид нар өөрөө ч мэдлгүй зүрхэнд минь хуралдсан тэр гомдол шарахыг бид нар бүр хамгаалаад явж идэг. Хаях биш бүр хамгаалаад явж идэг. Тийм учраас Бурхан биднэрт үнэхээр гарах гарцыг нь харуулах болтугай. Бид үнэхээр зүрхэндээ хэцүү шаналгаатай өдрүүдээр явдаг. Гэдг нь тэр зүрхэнд байгаа миний зөв буруу миний хэсэг юмсуудаар би өдөрдүүлнэ гэсэн үг биш шүү. Тийм учраас бидэнд гарах гарцыг харуулдаг юм аа. Бидэнд үнэхээр одоо оюун санаанаас шинжилгээ сургалт маань Христийн оюун бодол гэдэг нэртэй сургалт маань ирж байгаа. 5 сард болох ч байгаа. Энэ сургалт болохгүй байлгахын тулд бодлон самуун үл ойлголцол бидний дунд байлгахын тулд диаволын ажлууд явж л байгаа. Би энийг зөрөгтэйгээр энэ дуусгар болсон гэж би зөрөгтэйгээр энэ газар хэлхийг хүсэж байна. Яагаад гэвэл сүм урагшаа явсан байхын тулд бидний дунд самуурал, бидний дунд үл ойлголцол хэрэгтэй хэрэггүй ярианууд гарч ирнэ. Яагаад гэвэл дахиж ийм юм гарахгүй тулд энэ зүйлс болж байгаамаа. Би ингэж харж байна. Тийм учраас сүм хамтдаа урагшлахын тулд, хамтдаа зорилгоо харахын тулд, хамтдаа тэр оюун санааны шинжилт рүү орохын тулд цэвэрлэх ёстой ажлууд, цэвэрлэгдэх ёстой ажлууд хийгдэх ёстой. Тэр сургалт хийгдсэн байхын тулд бид нар бүх хүч чармаалтаа энэ дээр анхаарлаа тавьсан байх болно. Бид үнэхээр хаанчлыг тэлэх ажлаас алхамж ухрахгүй. Зоригтой бие бинийгээ урамшуулъя. Бие бинийгээ энэ зүйл дээр анхаарлаа төвлөрүүлье. Сүм урагшаа алхсан байхын тулд шүү. Үүний тулд сүм өөрөө хүн бүрээс бүрдэж байгаа. Гэр бүл бүрээс бүрдэж байгаа. Хүн бүр дээрээс сүм тогтдог. Тийм учраас хүн бүрд доторх энэ оюун санааны шинжилт гэдэг ажиллагаа
явагдсан байхын тулд бэлтгэл ажил одоо явж байна. Бид нар үнэхээр өөрийн бодол, өөрийн текстөө ийм байгаль ингэх ёстой. Эсвэл ийм юмар би ингэж л явж ирсэн гэх мэт хуучин бүх бодлуудыг хаях хэрэгтэй байна. Зүгээр энийг хаяа гэж хайчдаггүй маа. Энэ тодорхой үйл явцаар явж түрүүний 1-р Коринт 10:13 дээр хэлсэн шиг сорилтууд донд бид нар орж иж энийг хайдаг юм аа. Энэ сорилтуудыг бид нар зөв олж харах хэрэгтэй байна. Бидний эргэн тойрон, бидний амьдрал, бидний сүм чуулган дотор маань энэ сорилт гэдэг байгаа юм биднийг гацаатсан, зогсоодсон байх вэ. Тийм учраас энэ зүйлсийг олж хараасаа гэж би энд газар ярьж байгаа. Олж харах юм бол бид нар яахыгаа гарцаа, шийдэх даргалгаагаа олж харна. Асуудлаа эхлээд барьж аваагүй бол та шийдэх гарцнаа олдохгүй. Диаволын дайсны хийдэг ажил ердөө л юм. Бид нар лөө элдв янзын мессеж шийддэг, элдв янзын асуултуудыг шийддэг, элдв янзын үг өгүүлбэрээр хуурдаг биднийг. Бидний сул дорой зан чанарууд, тэр сул дорой зүйлсүүдээр мэн дамжуулаад мессеж өгөж тэрэн дээр мэн бодлууд төөрөлдүүлж удаан гацаахыг хүсдэг. Тиймээс үнэхээр ах дүүсээ эргэж өөрсөндөө нэг одоо компьютероор унтраагаад асаах сетап гэж ярьдаг. Рестарт хий. Бидний оюун бодол Бурхны хаанчлалын төлөвлөгөөний дагуу өөрчлөгдсөн байхын тулд Христийн оюун санаатай болсон байхын тулд бид нар бүх юмыг эргээд нэг харах хэрэгтэй болчиход байна. Бүх юмаа бүр анхдагч ойлголт дээр авчрах хэрэгтэй болчиход байна. Бурхан бидний зүрхэн дотор хизээж зогсоошгүй тэр галыг бидний дотор хийцэн байгаа. Тэр галаа бид нар өрдмөр байна. Тэр галыг бид нар барьж авч дахиж сэргээмээр. Хаана бид нар хайсан бөөмөд хулчгар, аймхаа юмнаас зүхтдэг, эсвэл хоёр нүртэй болцсон, эсвэл диаволын ёрын ажлыг зүгээр ингээл байж явах ёстой мэд орхицсон тэр нэг өдрүүдэд бид нар эргэж харах хэрэгтэй болчиход байна. Тийм учраас бидэрт үнэхээр Джонатан Дэвид пастор маань бидэрт хэлж ийсэн. Тэр өрдсөн галаа бид нар үнэхээр сахимаар, эргэж бид нар санамаар байна. Хаана бид нар унтраач ба? Бидний итгэлийн тэр амьдралын маань гацаа хаана байна? Хаанаас эхлээд би юмыг хурц хардаг байснаа болиод нэг бүлээн болцсон өдрүүдэд бид нар эргэж хармаар байна. Ариун сүнс үнэхээр чимээгүй, үнэхээр доторх өрөөгөө хаагаад чимээгүй сууж явах чинь энэ зүйлсүүдийг чинь харуулах болтугай. Ариун сүнс тэр сануулсан өдрөөс та ирээдүгөө олж харах болно. Бидний ирээдүг үнэхээр хулгайлахын тулд яавал янз бүрийн ажлуудыг хийн. Би бол хийн гэдэг. Хийх нь тодорхой. Энэ нөхцөл байдлуудыг бидний өмнө тэр худал хуурмгаар хаанчлалын төлөвлөгөөг бүрхэгдүүлсэн, бүдгрүүлснээр бидэнд харуулахыг хүсдэг. Бидний хоорондох ажлуудыг, бидний хоорондын харилцаа, бидний хоорондын урагшсан тэр сургалтуудыг мань бүдгрүүлэхийн тулд диаволын тэр үгэнд, тэр сорилтуудад бид нар хуурдахгүй баймаар байна. Тийм учраас бидний дотор байгаа тэр галыг бид нар гаргаж ирмээр байна. Мосе фараоны өмнө ард түмнээ төлөөд Бурхны үгийг дамжуулаад зогссон тэр гал бидэнд одоо хэрэгтэй. Та нар нөхцөл байдлыг харах юм бол ямар аимшигтай байсан гэж бодож байна. Фараон гэх тэр зэрлэг балмад амар хууль журамтай хааны өмнө Мосе гарч очиж зогссон шүү дээ, та нар боддоо. Мосе өөрөө тэр хүн алсан гэдэг хэрэгт гүтгүүлсэн, өөрөө бүр амар айдастай байсан. Толгоогоо ахуулах бүрэн боломжтой байсан, тийм үү? Гэхдээ тэр ард түмний хөдлөө Бурхны ажил тэр Израильчуудыг Египтээс гаргах тэр том төлөвлөгөөг биелүүлэхэд бол тэр итгэлээрээ зогссон. Тэр Бурхны төлөөлөө зогссон. Энэ гал бидний дотор байгаа. Та нарт нэг юм мэдрэгдэхгүй байна уу? Биднэрт энэ галыг бид нар бүр барьж аваад бүр асаамаар байна. Бид нар анх Христэд итгээд бид нар найдаал гараа түнд өгсөн. Бурхан үнэхээр итгэмжтэй учраас бидний гарнаас хувь нэг хүн бүрийн гарнаас тэр одоо хүртэл тавиагүй байгаа. Гэхдээ өдрүүдэд хэцүү өдрүүдээр явсан уу? Явсан штэ. Үйлээ майлаа нус нулимстай, ичхүүртэй, хүнд хэцүү замаар бид нар явсан ч гэсэн одоо хүртэл тэр миний гарыг тавиагүй байгаа. Би итгэлтэй байдаг. Яагаад гэвэл тэр миний хэцүү хүнд үед тэр галын минь өрдөж өгдөг байхгүй. Галын маань биднэрт асаадаг учраас би өнөөдөр энд зогсож байгаа. Бид өнөөдөр энд цуглаж байгаа. Энэ гал бидний дотроос бүхэх ёсгүй.
нөхцөл байдал, сорилтууд, эргэн тойрны бүх өдрүүд маань одоо энэ Монгол улсынхаа нийгэм эдийн засгийг харуул энэ гал бүр унтарсан юм шиг санагдана. Христ итгэсэн, Христийн бие хүртэл бүр үхмэл амьгүй амьд ажлуудыг бүр хийсээр бүр залхаж байна. Тийм учраас бид нар энэ галыг үнэхээр өрдмөр байна. Үнэхээр өрдөхгүй юм бол бид нар үнэхээр 1000 удаа итгэлээ яриад яах юм? 1000 бид нар сүнслэг зүйл Бурхны нээлттэй Тэнгэр гэж яриад яах юм? Бидэрт энэ гал байдаг учраас Мосе тэр фараоны өмнө зогссон шиг Авраам үнэхээр Бурхны өмнө зогсоод ард түмнийхээ төлөө Содом Гоморгийн төлөө гуугаа зогсож исэн шиг тэр гал бидний өмнө байх ёстой байхгүй. Тэр зүйлсийг бид нар гаргаж энэ газар тунгалмаар байна. Энэ газар үнэхээр бидний гал ассан байхын тулд Бурхны үгс бидэнд зоригжуулдаг юм аа. Ариун сүнс бидэнд энэ галын маань өрдөхийг зааж өгдөг юм аа. Ариун сүнс бидэнд энэ итгэлээ мартахгүй тулд юр бусын тэр итгэл ирж яваа гэж бидэнд урам зориг өгдөг юм аа. Тийм учраас бид ирээдүйдээ итгэлтэй байдаг. Бурхны хаанчл биелсэн байхын тулд хаанчлын тэр төлөвлөгөөнүүд нь энэ газар буусан байхын тулд бид нар энэ газар зогсож байгаа юм аа. Бид нар том дүр зургаар харах юм бол маш том ажиллагааны нэг чухал үе дээр нь бид нар зогсож байгаа. Чухал үеийн чухал бүр дуусгагч тэр хариуцлага ойлгогдсон тэр хаанчлын тэр баатрууд гэж бид нар өөрсдөө бүр зоригжуулмаар байгаа. Библийн түүхийг уншихад дандаа л үйл явдал баатрууд гардаг. Бурхантай хамт ажиллаж алхсан тэр галаа өрдөж явсан хүмүүсийн түүхүүд харагддаг. Итгэлгүйгээр хоошилсан хүмүүс дандаа Библиэлд ингээд үйл явд бүх юм ингээд дуусаал зогсож идэг. Тэр галыг бид нар ерөөсөн мартмаарг байна. Өдөр болгон сэргээмээр байна. Өдөр болгон өрдмөр байна. Диавол үнэхээр дайснууд үнэхээр бидний энэ галаас л айдаг. Энэ юунаас ч буцахгүй, эргэж буцахгүй тэр итгэл, юунаас буцахгүй, эргэж буцсан тэр шийдэмгий байдал Библиэлд бүр хэлдэг штэ. Архирах арслангийн дуу мэт гэж байгаа штэ. Энэ галыг. Тийм учраас бид нар энэ галнаас ярьсан үгнүүд биднийг үнэхээр эрс өөрчилдөг. Энэ галнаас үнэхээр бид нар ундаас тэр харж байгаа хараага бид нар тунгалахад юмс өөрчлөгддөг. Энэ галнаас үнэхээр үүдэлтэй тэр амийн үгийг бид нар ярихад юмс хөдөлдөг. Диаволч хөдөлдөг. Сүнслэг ертөнц зүртэл бүр мэддэг байхгүй энийг. Бид нар энэ галыг бид нар хаана хизээ бөхөөч юу? Хаана хизээ бөхөөч юу? Дараагийн нэг зүйл нь болохоор бидний зүрстгэл дотроо үнэхээр энэ гал дээрээс харсан ирээдүг харсан хараа үнэхээр диаволын ажил, диаволыг үнэхээр айлгадаг. Хараа ямар чухал вэ? Бид нар ирээдүгөө бид нар бүгд итгэдэг тий. Ёстой бурхан сайхан ёстой. Тэгэл бид нар бүхий устаа очно. Миний ирээдүй нэг тийм би яг үндэ тэр яг үнэндээ хитрхи деваажин руу шунаад гүгээд байгаа хүмүүсийг хараад би аюу гайхдаг. Энэ бол зүгээр миний дотор төрсэн бодол. Ямар амар деваажин руу тэмүүлж байна. Би яг тэгж бод. Энэ яг миний бодол шүү. Би яагаад энийг бодох болсон гэвэл бид нар өнөөдөр энд байгаа дэлхий дээр байгаа амьдралынхаа үн цэнийг юусоо хитрхи ингээд бүдгрүүлээд байгаа юм шиг санагддаг байхгүй. Бурхан энэ дэлхий дээр одоо амьдрах амьдралыг биднэрт яриад байгаа байхгүй. Уг нь бол гэтэл бид нар бүр хитрхи бүр ингээд деваачин мөнхийн ус гэх бүр энд байгаагаа бүр үн цэнийг бүр хямдруулаад байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй. Бүр нэг шуналтай хүний нэг дүр зур харагдаад байдаг байхгүй. Яг уу би буруу бодож болно. Гэхдээ үнэхээр ариун сүнс надад үнэхээр сануулсан хэлсэн байгаас гэж би хүсэж байна. Яагаад гэвэл би ээжтэйг нэг удаа ярьжсэн. Манай ээж нөгөө ээж сүмд явдаг гэж би хэлжсэн шүү дээ. Тэгээд яриан дунд нь ээж манд гисэн. Одоо ингээд илчил ном дээр байгаа шүү дээ. 144 мянган хүнийг л аварна гэсэн. Бүр чичрээд байгаа байхгүй. Тэр 144 мянган хүний нэг нь болох гээд. Би бүр тэрийг харчаад миний бурхан лав ийм ёрын биш. Нэг тоо тавьчаал тэр тоон дотроо биднийг балтаах гал бидний нэг бүр нэг аврагчий гэсэн нэг хөгийн хүний бүр нэг шуналтай хүсэл дээр ингэж тоглолт хийдэг бурхан лав биш. Би бүр тэрийг хараа бүр ёрын санагдсан надаа. Энэ нэлчилт ном арай өөрөөр бурханы өөрийнх нь мөн чанарын дагуу тайлагдаасаа тэр өдрүүд ирээсэ. Би тэгээд тэр дотроос бодсон юм ямар муухай ёрын.
бидрийг бүр ингээд тэр нэг юмд аврагдчихъя гэсэн нэг хүсэлтээр нь боомлж энэ айдсаар барьж байгаа тэр шашинлаг үйлдэлийг хараад энэ Солонгосын балиар урсгалын сүмүүдийг бүр энэ Монголын үндэсэнд хөрсөн дээрээс бүр арчиж алга болгоосоо гэж би үнэхээр энэ газар тунхалмаар байна. Тэр буруу балиар ёрын шашинлаг номлолууд үнэхээр энэ Монгол үндэстэн дээрээс алга болоосоо. Бурхны үнэн нь илчлэгдээсэ. Үнэхээр биднийг шашин бол ингэж айцаар барьдаг байхгүй. Бүр ингэж ямар нэгэн юмд багтаах гэж ямар нэгэн хүсэл шунал дээр нь ажиллаж дөрөөлөх гэж бид нар бүр ийм балиар ажиллагаанууд хийж байгаа. Энэ хүртэл биднийг үнэхээр сорилтонд оруулж байгаа байхгүй. Бид нар тэрэнд нь автцсан бүр ингэж явж идэг байгаа байхгүй. Бурхан үнэхээр Монгол үндэстнийг ерөөсөн би итгэлтэй байна. Бурхан үнэхээр энэ үндэсний дээр хийх ажлуудаа үнэхээр хийх болтугай. Бид нар 33 жилийн өмнө энэ нийгэм хаалттай байсан гэж та нар боддоо. Ямар аймаар байсан бэ? Бурханы үг яригдах нь үтэл бүр Бурхан Есүс гэж мэдэхгүй байсан гэж боддоо. Ард түмнэр нь штэ. Одоо бидэрт ямар өөр том одоо Бурханы тэр гайхалтай төлөвлөгөө рүү орох. Би ядаж л бид нар энэ үннийг мэдэх боломж биднэрт нээгдсэн багнаар үн цэн өгч харах хэрэгтэй болчиход байгаа. 33 жилийн өмнө шүү дээ одоо. Гэт бодохоор биднэрт үнэхээр нэр золтой байна. Бурхны үнэхээр гайхалтай ажлууд явж байгаа энэ үндсэн дээр. Тийм учраас би зоригтой байна. Гүн хүндэтгэлтэйгүүд эмээлтэйгээр та нарт уриалмаар байна. Бурхны ажил хийгдэж байгаа. Улам л илүү ирчээ аавна. Улам л илүү Христийн бие улам эдгэрнэ. Бурхны үнэн дээр бид нар гарч ирэх болно. Бид нар энэ ассан галынхаа улмаас бид нар энийг харж байна. Энэ зүйлс явагдана. Хаанчлалын төлөвлөгөөнүүд биелэгдсэн байхын тулд хүн нэг бүр гэр бүл бүр цуглаан бүр Христийн бие гэдгийг ойлгоод нэгдэх өдрүүд ирж байна. Бид нар үнэхээр энэ хаанчлалын ажлууд бүрэн төгс явагдсан байхын тулд бид нар хоорондоо бас учраа олох хэрэгтэй байна. Хин нэгнийг гомдол шарах өнгөрсөн зүйл дээр биш. Харин энийг хаяад бүр урагшаага харах хэрэгтэй байгаа. Тийм учраас бидэнд ариун сүнс байна. Биднэрт үнэхээр хангалттай бидний зүрхийг эдгэж байна. Хангалттай биднийг урагшаа авч явна. Би бол итгэлтэй байна. Үнэхээр Бурхны хаанчлал оюун санааны энэ шинжилтгүйгээр явахгүй маа. Тийм учраас энэ сургалт ирж байна. Тийм учраас бид нар энэ тархины түгжинүүдэд тайлах хэрэгтэй байна. Тийм учраас бид нар итгэлээс итгэл, ялтаас ялалт бүр өсөн дэвжих бүр 30-аар 100 дахин тэр тэлж харагдаж байгаа тэр оюун санаа шинжилтүүд биднэрт хэрэгтэй байна. Тийм учраас ах дүүсээ босъё. Үнэхээр бүгдээр алдар магтаал тунхаглыг үнэхээр Бурхны өмнө үнэхээр өргөе. Тэр тунхагл бидний асаасан тэр гал улам өрдөж ассан байхын тулд үнэхээр хүн нэг бүр дор бүрнээ ариун сүнстэй хамт түүнийг магтан дуулъя. Түүний өмнө зүрх сэтгэлээ нээ. Түүний өмнө зүрх сэтгэлээ цэвэрлэе. Түүний өмнө үнэхээр хаанчлалын төлөвлөгөө биелсэн байхын тулд тунхаглъя. Түүний өмнө үнэхээр өөрчлөлт шинжилтийг үнэхээр эхлүүлье. Ариун сүнсний өдөртөвчээр үнэхээр алхахыг үнэхээр сурцгаая. Өөрийн хүсэл, өөрийн бодол, өөрийн төлөвлөгөөнүүдийг хоош тавья. Үнэхээр дуусгар болгоод хаанчлалын төлөвлөгөөнд үнэхээр орсон гэдгээ тунхаглацгаая. Өнөөдөр би дахиад нэг хүний залбирлыг ярихыг хүсэж байгаа. Бурхны нэгүсэл үнэхээр талархаж байна. Түүний нэгүсэл бидний ширээн дээр бидний эзний ширээ рүү яваад очиход тэр хизээч ширээгээ хоосон байлгадаг учраас би эзэнт талархаж байна. Үргэлжлэнд хоол хангалттай байдаг. Тэр хоол бидэнд амийг өгдөг, тижээдэг, тэтгдэг бүхий л шин тижээлээрээ биднийг одоо дотроос мань тэнхрүүлж идэг. Есүс Христэс дагалдагч нар нь асуусан бид нар нэг их урт хугацааны өмнө биш ээ өнгөрсөн онд ч юм уу энэ жил ч юм уу Иохан дагалдагч нартай юу гэж одоо залбирахыг заадаг шиг та бидэнд залбирахыг зааж өгөөч гэсэн. Тэгээд Иесус тэдэнд зааж өгсөн. Юу гэж хэлсэн бэ гэхээр Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаг. Таны хаанчлал ирэх болтугай. Таны хүсэл тэнгэрчгээ газар дээр биелээ олох болтугай. Газар дээр гэдэг маань бидний амьдрал дээр над дээр тэгээд цаашгаа явна гэсэн үг.
Есүс маш чухал залбирал зааж өгсөн. Тэгээ бид нар энэ тухай бас ярьж ирсэн. Тэгээ өнөөдөр би та нартай Иовын залбирлыг биш Иовын одоо бурхантай ярьж байгаа яриаг одоо та нартай хамт харахыг хүсэж байгаа. 42 дугаар бүлэг. Энэ бол Иов номын хамгийн сүүлийн бүлэг байгаа. Тэгээ мэдээж хэрэг энэ өмнөхийг нь та нар бас уншдаг баг. Иов ном бол надад 13 онд маш хүчтэй. Анх удаага би Иов номыг 13 онд маш одоо өөр нүдээр харсан. Уншижсэн. Тэрнээс өмнө бол яг ерөнхийдөө нэг тийм аймаар ном. Тэгээ яшиг зүгээр ер нь уншаад байвал айгүй болвол тий эзнээс үг аваад одоо миний амьдралд ийм юм ирэх юм байна гэдэргээ бодчих магадгүй ч гэж бод нялах жоохон итгэвч залуухан байлаа. Тэгээд ер нь нэг тийм зүрхшээдэг номнуудын нэг бол Иов мөн штэ. Яагаад гэвэл энийг тайлбарлахад хэцүү байдаг баг. Гэхдээ дахиад хэлье. Ариун сүнс бол багш юм аа. Тэр надад багшилдаг шиг танд бас багшилдаг. Тэгээд 13 онд маш зоригтой би уншижсэн. Тэрнээс хойш Иовоос ер нь бол айхаа байсан. Энэ бол тун гайхалтай ном юм байна. Бид нар Бурхны мэрэгэн ухаан, ойлголт хэн болохыг нь таньж мэдээ гэвэл үе Иов номыг зоригтойгоор сөхөж харах ёстой. Иов гэж хүний амьдрал дээр тохиолдсон зүйл. Гэхдээ бид нар дандаа нөгөө нэг тохиолдсон зүйл, тулгарсан асуудал гэдэг дээр нь л төвлөрдөг учраас энэ биднийг айлгадаг. Түүнээс бид нар одоо дөнгө сая мөнө хэлсэн тий 1-р Коринтын 10:13. Та нар тохиолдод байгаа юм бол ерөөсөө нэг тийм хачин жигтэй юм биш юм. Бүх хүний амьдрал тохиолддог л зүйл. Энэ өөрөө бидэнд хүний ертөнцид би хүний амьдралаар тэр хүний жаргал зовлон туулаа явдгийм байна гэдэг юм хэлээд өчөж байгаа байхгүй. Тэр бидний одоо миний хэлгээд байгаа хамгийн гол санаа юу вэ гэхээр бид нар одоо тэр нэг асуудал ч юм уу одоо мэдэхгүй байна. Тэр бүхэн дээр төвлөрөхөө болох хэрэгтэй байхгүй юу? Мэдээж тэр чухал чухал үйл мэдээж чухал төвлөрөх гэдэг чинь арай өөр зүйл болчиход байгаа байхгүй юу? Бид нар Хаанагийн залбирлыг харж ирсэн. Тийм учраас Есүс дагалдагч нартай эвлэхдээ залбирж эхлэхдээ л ерөөсөө түүний хинбэ гэдэг дээр төвлөрөх хэрэгтэй. Түүний хүсэл, түүний хаанчлал дээр бид нар төвлөрч сурах ёстой. Энэ гэхдээ одоо бид нар сургагдаад явж байгаа үйл явц. Түүнээс би ингэж хэлсэн чинь одоо бид нар гараад бүгдээрээ төвлөрөх тухай яриаггүй. Миний ч гэсэн хувийн зөрчил одоо тий итгэгч түүний хүүхэд гэдэг утгаараа түүнийг дагаа явж байгаа хүн гэдэг утгаараа хамгийн одоо асуудалтай талбар чинь энэ л байгаад байгаа шүү. Түүн дээр төвлөрөхээс тийм ээ миний асуудал энд байна. Гэхдээ тэрийг харж байгаа түүнтэй би ярих юмсан. Тэрийг хардгүйгүй бурхан гэхдээ асуудлыг бол хардгуумаа манайхаа. Энийг бол би баттай хэлнэ. Бурхан намайг зүгээр одоо тий ямар нэгэн асуудал ч байна уу. За хүн өөрийнхөө тухай биш шүү дээ. Өөр хин нэгний тухай ч байна уу. Юмаа бариад өөрийнх нь өмнө суухад тэр намайг л хардаг. Тэр намайг л одоо сонсдог. Би чухал байх нь шүү дээ бурхны хувьд. Тэр над дээр төвлөрдөг. Түүнээс ч тэр миний ярих за ямар олон хөлтэй юм бэ? Яг юу хүсэж байгаа нь тэрийг хэлчих гэдгүү. Тэгэхээр одоо бид нар яг түүн шиг болох гээд яг Христч оюун ухаан чинь яг тэгж эргэх ёстой болчиход байгаа байхгүй юу? Хаанагийн залбирлыг бид нар харж ирсэн. Хаана залбирсан. Гэхдээ хэр удаан юм, хэр их шаналсан хинч мэдэхгүй. Ганцхан бурхан мэднэ. Хинч ойлгохгүй. Ганцхан бурхан л ойлгоно. Тэр шаналлын гүн байсан юм уу? Тэр хаана яг одоо махан биеийн дагуу залбирсан юм уу? Сүнсээр залбирсан юм уу? Ямар ч байсан хаанагийн бурхан талархаж байгаа талархлыг харахад хаана бол аимшигтай сүнслэг юмсыг туулжээ гэдгийг л бид нар мэднэ. Тэгвэл хаана вэ штэ? Бурхан тандаа залбирахтаа танд баярлалаа хүү гэсэнд гийгүү. Бид нар нэг ч тийм үг өгүүлбэр хаанагийн залбирлаас олж сонсохгүй. Энэ гайхшруулах ёстой байхгүй бид нарыг. Тэр зүгээр л түүний хинбэ гэдгийг л ярьж ирсэн. Пүүх таа чи тасарсан юм байна штэ. Юу тэр хүүхэд мүүхэд одоо тэ өгөхгүй ерөөсө таа чи тасархаа юм биш үү? Бурхан түүнийг зүгээр дагуулаад
зүгээр өөрийгөө бурхан хаанад илэрхийлсэн байгаа байхгүй юу. Тийм учраас хаанад нөгөө гуйжсэн зүйл нь хүртэл бүр үнэхээр жижигхэн санагдаж ихээс тэр байдгүйг тэр өгөх юм байна. Гэхдээ түүний юу өгөх нь ч чухал биш юм байна. Түүний хинбэ гэдэг нь ямар чухал юм бэ? Тэгээ бүр хэлж байгаа шүү. Бүхстэй түүний эсрэг яригчтай болгоомжтой байхгүй бол тоглоом биш юм байна. Аймар юм байна. Бид нар гэх мэтчлэн олон одоо Библийн баатрууд одоо Паулийн загтал, Петрийн загтал тэднэрт яагаад ерөөсөө тийм хувийн гэх юм маш ховор байдгийг. Яагаад гэвэл тэд нар мэдээж хувийн юмаа бариад очтгол байсан байлгүй дээ. Хүн юм чинь очиж тэр байтугай Есүс өөрөө хэлсэн байхгүй юу? Та нарт юу хэрэгтэй вэ? Та нар юунд санаа зовоод байна? Надад хэлээ. Эцэгт хэл. Эцэг ариун нэрийнхаа төлөө та нарын хүсэлтэн заавал хариулна. Тэр биднээсийг өчөөхөө юм битээ яар гэж хэлээгүй. Зүгээр л наадах чинь тийм чухал биш харин би чухал юм аа. Надад чиний амьдралын асуудлууд номер 1 байдгүй чи чухал байдаг шиг би ч гэсэн чиний хувьд тийм байхыг. Тэгэхээр бурхантай харилцах харилцаа маань биднийг тийм л төвшөнд арайчлаа хөгжих ёстой л ахгүй юу? Тэгэхгүй бид нар байна штэ. Насаараа юу болж хувирах вэ гэхээр нэг асуудалд маань бурхан хариулаад өгч юм. Тэгэхээр амьдралын асуудал ч угаасаа дуусахгүй шүү дээ. Тэгэхээр би нэг хэсэгтээ бурхантай ярих юмгүй жаал явна. Яагаад гэвэл ерөнхийдөө хариултаа авцсан шүү дээ. Тэгээд би ёстой гоё вэ гэж баярлж хөөрснө хэд хоног давхин. Хэд хоног хэсэг сар л үргэлжлэх байх. Яагаад дуустын гэхээр яагаад гэвэл би нөгөө юм авцсандаа л баярлаад нөгөө юмдаа л баярлаад байгаа болохоос тэр бурхныг ерөөсө харахгүй байгаад байгаа байхгүй юу? Аваагүй байхдаа ч би тэрэн дээр төвлөрсөн, авцсан хойноос би тэрэн дээр л төвлөрнө. Тэгээ бид нар байж гад болчин. За тэгж одоо ашгүйтэй гэх цаашийн асуудал гараад ирнэ. Магадгүй уртхаас дорч иж, магадгүй эсвэл уртхаас айгууч иж юм. Ер нь бол дор юм гарч ирнэ л дээ. Тэгээ бид нар яана бурхан минь уучлаарай та намайг өөрлөж анхаарахгүй болохоор миний амьдралд ийм асуудлыг авчирч өгöd. Хаанаас хин авчирсан нь бас чухал биш. Бурхан өөрийгөө айгүй тодорхой байсан. Би л чамайг зовоо гэж элдв сорилт авчирдгүй шүү гэж. Тэгэхээр тэр сорилт морилт бэрхшээл хаанаас ч ирсэн байж болно. Надаас ч ирсэн байж болно. Хин нэгнээс эсвэл мэдгүй улс орон хямарснаас ирсэн ч байж болно. Тийм үстэй. Дэлхийн хямарснаас ирсэн ч байж болно. Тарампаас болж ирсэн ч байж. Хинээс сайхан бас дахиад ийм чухал биш. Бид нар бурхнаас бусдыг нь бүгдийг чухалчилдаг. Энэ хинээс болов? Энэ бидний хайж авах хамгийн чухал асуудал. Энэ хинээс болчих. Яагаад гэвэл бид нар нөгөө л нэг буруутгал дотор амьдардаг учраас энэ нэг үнийг олж буруутгах ёстой. Хинээс болчих. Тэгээ нөө эзэн олдохгүй болохоор одоо за энэ миний буруу юм байна. Энэ би өстө үнэхээр яана. За тэгэл тэр буруутгал дотор баахан амьдрна. Тэгэл бурхан агуу нэгүүлсээр намайг тэр буруутгалаас аварна. За ингэсээрэн байгаад бидний амьдрал чинь тоотой хугацаатай юм болохоор зэрэг тэгэл нэг өдөр өхөн л дээ бид нар гарцаа байхгүй. Тэгээ би бол ингэж амьдрмааргүй байна л гэх гээд тахгүй юу. Ингэж амьдрмааргүй байна. Бидний өөхөх өдөр бол их чухал гэж би боддог. Яг би нэг тэрийг ингээл тунгаагаал байдгүй л дээ. Юугаараа чухал юм бэ гэхээр тэнд миний бүх амьдрал жирэлцэх байхаа миний өмнөр. Би яаж амьдрсан юм. Зарим хүмүүс намайг тойроод хэдэн хүн байх үнс надад бол тэр өөр чухал биш. Зүгээр би яаж амьдрсан бэ? Би яг таних шиг амьдрч чадав. Та яг минийх шиг байв уу? Эсвэл би үргэлж таныг хажууд дэшин тавьчаал бусад бүх юм дээр нь амар их анхаарч амьдрав уу? Нэг тийм мөч яг өхийн өмнө бидэнд орж ирэх байхаа. Тэгээд өгснээс хойш одоо юу болохыг мэдэхгүй шүү дээ би. Өгөж үзээгүй болохоор. Ямар тач байсан өнөөдөр хэдүүлээ зарим нэг зүйл дээр үнэхээр гүн бодох ёстой. Боддог, толгоогоо ажилуулдаг, тархиан ажилуулдаг, сэтгэлгээгээ ажилуулдаг тийм хүмүүс болох нь бидний хувьд айгүй чухал байна. Тэрнээс өмнө хэдүүлээ Йов 42-ыг харахаас өмнө хэдүүлээ юу очи Ром номын 8 руу очи. Ром номын 8 дугаар бүлэг бол бидний сургалтын дээр бас яригдах байх гэж би бодож байгаа. Гэхдээ тэрнээс өмнө
Би бол одоо хувьдаа аль хэзээ сургууль руугаа орсон шүү дээ. Яагаад гэвэл ярьж байгаа бүхэн маань өөрөө ирэхгүй тийшээ холбогдоод байгаа учраас би ерөөсөө энэс ингэж одоо тусдаа юм бол байна гэж байхгүй байгаа дах шиг байна. Ерөөс тусдаа ярьж чадахгүй байгаа. За, Ром номын 8 дугаар бүлэг. За, 8-ын 9-с уншия. Хэрэг Бурхны сүнс үнэхээр та нарын дотор оршиж байгаа бол намайг сонсож байгаа тий та нар. Бурхны сүнс хаана оршиж ин гэж байна? Тэгээ амар зоригтой. Миний дотор оршиж ерөөс айх хэрэггүй. Та нар махан би дотор биш, харин сүнс дотор байна. Тэгэхээр ариун сүнс миний дотор оршино. Миний ард гээгүй, миний хажууд гээгүй, миний дээр гээгүй, миний урд гээгүй, хаа нэгтэй гээгүй, шуунд байдаг гээгүй, хоттол байдаг гээгүй, миний дотор гэсэн. Тэгэхээр та өөрөөсөө зүхтаж чадна уу? Чадахгүй. Таны хаач явсан тэр байх нь уу? Ямар ч эргэлзээгүй. Та яагаад надтай хамт байхгүй байна гэж асуух нь ухаалгүй. Мунхаг. Насаараа мунхаг юм асуух уу хэдүүлээ. Хэрв хэн нэгэнд Христийн сүнс байхгүй бол тэр түүнийх биш. Бид нар амаараа үгүйсгэх хэрэггүй. Өө бурхан минь та хаачч юу гэж. Хуучин гэрээнд амьдарч байсан хүмүүс та хаачч юу гэж асуухад бид нар гайхгүй. Яагаад гэвэл сүнс тэр үед хүн бүрийн дотор байгаагүй. Зөвхөн хязгаарлагдмал хүмүүсийн дээр ажилдаг байсан. Харин шин гэрээнийхэнд ингэж ярих ирэх байхгүй. Чухам дотор нь амьдарсан байхын тулд Христ загалмай дээр үхсэн юм аа. Хүнээ ариусгаж авахын тулд. Дараад нь хэлж байна. Хэрв Христ та нарын дотор байгаа бол нүглээс болж бие нь үхдэг хэдийч зөвхт байдлын улмаас сүнс чинь амьд байна. Мөн үхэхстээс Есүсийг амьлуулсан нэгний сүнс та нарын дотор оршвоос. Оршдог бол, амьдрдаг бол Христ Есүсийг үхэхстээс амьлуулсан тэр та нарын дотор оршдог өөрийн сүнсээр дамжуулан үхлийн биест чинь амийг өгнө. Энд ерөөсө бидний одоо гол зуурж авах, гол барьж авах, гол анхаарах зүйл бол тэр бурхан заяа ариун гурвал бүхлээрээ хүчит сүнсээр миний дотор амьдардаг. Энэ та нарт бүр үнэхээр илчлэлтийг өгөөсэй. Хэрэг миний дотор амьдардаг юм бол тэр миний бүх юмыг зөвхөн бурхан гэдэг утгаараа биш. Дотор нь амьдардаг гэдэг бурхан, дотор нь амьдардаг бурхан гэдгээрээ нэвт шувт бүр заяа хотоодны чинь хоржгоноонтой хамт бүгдтэй нь мэддэг гэсэн үг. Өнгөрсөн 7 хоногт надад илчлэгдсэн зүйл байгаа. Хинч таныг бурхнаас илүү мэдхгүй. Та өөрөө ч мэдхгүй. Яг би өөрөө юм болохоор зэрэг надад мэдэх юм би. Гэтэл би мэдхгүй. Миний зүрхний гүнүүдэд юу байдгийг би тэр болгон мэдхгүй. Тийм л учраас ариун сүнс миний дотор амьдраад надад ингээ илчилж гаргаж харуулдаг. Чиний дотор ийм юм байна хүн минь. Би цэвэрлэхийг зөвшөөрөөч. Харин бид нар ярихдаа би тийм юм байгааг олоод харчлаа гэдэг. Танд харуулсан байхгүй юу? Хүн өөрөө олж харах чадваргүй. Гэтэ бид нар чадвартай болдог биеийг өмснө. Тэр чин дараа нь. Харин яг одоо бол бид нар чаддаггүй. Одоо бид нар зөв хэлээр ярих ёстой. Та надад харуулж өгдөм байна. Яагаад гэвэл та миний дотор амьдарч байгаа танаас илүү хэн харахын дэрийг. Бүх хандлагууд түүгээр нэгжигддэг. Бүх бодлууд түүгээр нэгжигддэг. Тийм учраас Ром номын 8 дугаар бүлэг дээр санаа алдалтуудыг чинь хүртэл цоглуулад ариун сүнс залбирал болгоод түүнд өргөдөг юм а гэсэн маа. Яагаад санаашраад байгаа, шаналаад байгаа. Чи өөрөө мэдгүй би тийм үе зөндөө байдаг бид нар өөрсдөө хоорондоо ярьж. Би яагаад байгаа ерөөс нь мэдэхгүй байна.
Тэгээ бид нар юун дээр төвлөрдөг вэ гэхээр мэдэх дээр нь л төвлөрдөг. Би мэдмээр байна яах вэ? Та энийг юу гэж бодож байна? Тэр энийг юу гэж бодож байна? Тэр мундаг хүн юу гэж бодож байгаа бол би яг яачаад байгаа бол яачаад байгааг дотор ч амьдрдаг нэгэн мэдэхгүй гэж юу? Одоо цөмөрөө түн дотор минь амьдрдаг түнд итгэе. Бидний итгэл бол зүгээр л нэг Есүс Христ загалмай зовлог тэр дотор орж ирэхийн тулд тэр ажлыг хийсэн байгаа байхгүй юу? Бид нар харахгүйгээр тэр ажилд нь итгэсэн шиг түүнийг энэ дотор амьдрдаг гэдэгт нь харахгүйгээр зүгээр итгэх ёстой. Яг тэгээд эхлэхээр юу болохыг цөмөрөө харъя. Юм явагдахгүй байна л гэж хизээч байхгүй. Би түүний өмнө сууж ахад би яагаад байгаа юм бэ гэж хэлэхэд тэр надад би дотор ч амьдрдаг би чинь яагаад байгааг маш сайн мэднэ. Бурхан хаанад вэ штэ? Хүсэдсэн хүүгийг өгсөн. Тэгэл гүйцээ. Одоо цөмөрөө яв руу очие. Явын 42-ын эхнээс нь харъя. Эхнээс би бүгдийг харахгүй л дээ. 1-6 хүртэл харна. Монгол Библи. Дараа нь Яв эзэнд хариулан энэ 1-41-р бүлэг бол зөндөө юм гарч байгаа. Би Явыг бас нэг ойлгодог байсан шалтгаан нь болохоор тэр энэ дээр ярьж байгаа бүх хүмүүс бүгдээрээ айгүй бурханлаг яриад байгаа байхгүй. Айгүй зөв яриад байгаа байхгүй. Явтайгаа нийлээд тэгээд би дараад нь ингээд бурхан юунд сэтгэл хангалуун биш байгааг юу ч ойлгохгүй байсан баг. Бүгдээрээ л зөв ярьж штэ. Харин одоо бол би ойлгодог болсон. Дараа нь Яв эзэнд хариулав. Баах юм болсны дараа. Та бүх юмсыг үйлдэж чаддаг бөгөөд таны төлөвлөсөн зүйлсийн нэг нь ч бүтлгүйддэггүй гэдгийг би мэддэг. Өөрөөр хэлэх юм бол би англи орчуулагчтай зэрэгцүүлж харсан ба. Та бүх юмсыг үйлдэж чаддаг бөгөөд таны төлөвлөсөн зүйлсийн нэг нь ч бүтлгүйддэггүй. Ямар ч дампуурл байдаггүй гэдгийг одоо би мэдлээ. Өөрөөр хэлбэл 41 бүлэг зовлонгийн дараа яв хэлж одоо би та юу ч хийдэг юм байна, та бүхнийг хийдэг юм байна. Таны төлөвлөгөөг боснуулдаг, зогсоодог, бодлуулдаг, ажиллагаагүй болгодог ямар ч хүчин зүйл гэж байдгүй юм байна, бас ямар ч хүн гэж байдгүй юм байна. Одоо би тэрийг мэдлээ гэж байгаа байхгүй. Тэгээд цааш нь дараагийн ишлэл дээр мэдлэггүйгээр зөвлөгөөг хаацайлдаг энэ нь хий юм бэ? Хаалтан дотор бичсэн байгааг та нар харж байна уу энэ үйлбэрийг? Мэдлэггүйгээр зөвлөгөөг хаацайлдаг энэ нь хий юм бэ? Тийм учраас би ойлгоогүйгээ буюу миний мэдээгүй, миний хувьд дэндүү гайхамшигтай зүйлсийг би тунхагласан билээ. За одоо энийг хэдүүлээ орчин үеийн одоо дэлгэрэнгүй тайлбарласан Библиэс харъя. Одоо энэ дээр ингэж хэлж байна. Одоо би мэддэг боллоо гэсэн тийм. Усыг булангартуулдаг, асуудлыг мэдлэггүйгээр самууруулдаг, мэдхгүй ээж гэсэн үг. Миний зорилгыг өөрийнхөө таамгаар дүгнэх гэж оролддог чи хинбэ гэж та надаас асууж байгаа юм байна. Энэ хаалтан дотор байгаа чинь бурхны Яваас асууж байгаа асуулт байгаа байхгүй юу? Урсчээсэн амийн усыг булангартуулаа хайчдаг. Яаж? Өөрөө мэдгүй ээж дүгндэг. Миний төлөвлөгөөг таамаглах гэж, таах гэж оролддог. Бингоддог. Хин бэ тэр гэж та асууж байна. Би сонсож байна. Тийм учраас би ойлгоогүйгээ буюу миний мэдээгүй, миний хувьд дэндүү гайхамшигтай зүйлсийг би тунхагласан байлээ. Та тэгж асуулаа, харин тэр хүн нь би байна. Би Библийг англиар унших дуртай шалтгаан нь энэ байдаг аахгүй. Айгүй холбоосуудыг гаргаад өгч. Тэр хүн чинь би байна. Бодлуулаад байсан, булангартуулаад байсан, таагаа таамаглаад ийм ч юм болов, тийм ч юм болов гэдээсэн юм чи би байна. Би тэгсэн. Надаас холт авсан зүйлийн талаар би ам мэдэн буруу. Яг л англи библиэр яг энэ одоо буруу гэдэг үгтэй тохирсон үг байгаад байгаа байхгүй. Би ам мэдэн бурсан. Надаас холт авах зүйл гэдэг чи одоо хүнээс холт авах гэсэн үг.
толгооноос мань хитэрсэн гайхмаар зүйлсүүд, гайхамшгуудын тухай өчүүхэн бодлороо би дүгнэж ярих гэж оролцсон юм аа. гэж хэлж байгаа байхгүй юу? Цаашгаа харъя зэмээрээ. Би таны тухай жихээрээ сонслоо, харин одоо миний нүд таныг хардаг. 5 дугаар ишлэл. Энд дээр энийг юу гэж хэлсэн бэ гэхээр би таны тухай зөндөө олон зүйлийг сонссон. Буруу байж болно, зөв байж болно, дамаа сонссон байж болно. Бид нар хараа орчин үеийн Христэд итгэгч ариун сүнс өөрийнх нь дотор амьдардаг гэдэгт итгэхдээ яагаад ч юм нэг тийм хойрог. Тэгээ үүний төлөө хөдөлмөрлөгтөө засах уу гэж би хэлмээр байна. Бурхныг бүр үнэхээр зүрх сэтгэлээсээ хайсанд ороод ариун наг дуудаж авчраа яриулсан амар байгаад байдаг байхгүй юу? Тэгмэл учраас манай сүм ингээл Библийн сургууль байгуулалт тэгэл ингээл Библи ингээл заагаал ингээл байхыг хүсдэггүй шалтгаан нь тэр. Ариун сүнс хүн бүрийн дотор байхад чи бид нар тийм ажил хийж садаа болж булангартуулж доторх амийн усыг нь одоо тий хутгаж болохгүй үстэй. Бид нар булаг дээр очихоор яадгүй хүүхдүүдийг битээ хамаагүй хөр битээ хамаа булангартуулаа хайчихна гэдэг штэ. Зүгээр сайхан урсаж байгаа усан дээр бид нар хин нэг хүнээс юм сонсоод за тэгээ тэр хүн жоохон алдартай байвал явж өгнө. Тэрнээс алдартай байвал бүр явна. Тэрнээс алдартай байвал бүр явж өгнө. Тэгээ тэр хүмүүс чи өөрөө бурхантай алхаа явцсан хүмүүс. Мэдээж тэр хүмүүсийг би сонсох ёсгүй гэж байгаа юм биш. Гэтэ тэнд сонсож байгаа юм чинь таны бурхан хинбэ гэдэг жинхэнэ мэдлэгийг чинь тодорхойлох ёсгүй. Ойлголт дээр ойлголтыг өгөх ёстой байхгүй юу? Тийм учраас одоо яав хэлж штэ. Би зүгээр л сонсноор амьдэрдэг байсан юм байна. Сонсон дээрээ тулгуурладаг байсан юм байна. Таны тухай ярьдаг ярианууд дээр би одоо айгүйх түшгэлдэг байсан юм байна. Тийм л учраас яав заавал шалгагдах хэрэгтэй байсан байхгүй юу? Би тэгтээ яавыг бол нэг тийм хөнгөмсгтэй хин юу гэж хэлж дээ тийш нь гүгээд идэг байсан гэж юусаа бодохгүй байна. Гэхдээ л түнд яг түүнээс ирэх жинхэнэ мэдлэгийг авахт нь садаа болдог зүйлүүд байсан л байгаа байхгүй юу? Өөрөө хэлж шít. Би урд нь сонсож таныг тань дээр төвлөрдөг байсан юм уу? Эсвэл сонсож таныг дагдаг байсан бол харин одоо бол би шууд таныг харж байна. Яг хаанатай юу гэж би одоо таныг харж байна шүү дээ. Бид нар бол дамаа тэгэл би энийг буруу гэж хэлмээргүй. Гэхдээ бид нар энд болгоомжтой л хандах хэрэгтэй. Тэр нам дээр тэгээ бичсэн. Би ч өөрөө тэгдэг. Тэр нам дээр тэгсэн чи тэрийг нэг уншаад таач. Би уншижсэн чи яг чамд л таарах юм шиг санагдаж байна. Ингэж ярих бүр дээр бид нар чиний дотор бурхан байхгүй. Тийм учраас би чамаа гэгэрүүлъя л гэж байгаа юм. Зүгээр шулуух утгаар нь ярихад. Гэхдээ чи энийг ойлгож чадахгүй байгаа юм. Чи энийг ойлгох чинээний хүн шүү дээ. Хотын сүмд явсан марсан гэж ярьж байхдаа чиний дотор байгаа бурхан бол миний дотор байгаагаас ер нь бол ажиллаж чаддгүй юм байна. Тэгээ бүх юм хиний дотор хэн байна вэ гэдгээс чинь эхлээд байгаа байхгүй юу? Хэрэг тэр миний дотор байдгийн бол би өөрийгөө батлах хэрэг юу байна? Хэрэг тэр миний дотор амьдрдаг юм бол надад жинхэнэ мэдлэг нь ирэхгүй юу? Би тэр мэдлэгийг олж авахын тулд би хөдөлмөрлөх ёстой байхгүй юу? Чих тавьж сурах ёстой. Би тэр үл үзэгдэх бурхантай ярилцаж сурах ёстой. Та нарт гоё биш байдаг гэж үдээ. Одоо энэ Йосеф ч байна уу? Мосе энэ төр зүгээр хүнтэй ярьж байгаа юм шиг. За тэгсэн мэ бүхэл бүтэн майхан сүмийн одоо төсөл мөсөл бүр зураг мургаар марччих шээ. Гэтэл бид нар зүгээр нэг бурхнаас тийм заа гэдэг үг сонсохын тулд бүр зүгээр хачин юм болж байгаа шүү. Тэгээ сүүлдээ бид нар би угаасаа сүнсээр өсөв. Бид нар бол амар худалч. Сүнсээр өсөөгөө би хангалттай өсөөгөө би сулдаа шиг өсөөгөө би хэшиг мундаг зүгээр уцтаад асууч ярьч. Дандаа юмыг нэг амарчилдаг дандаа юмыг эсвэл бид нар зүгээр л өөрийнхөө ойлголтоор тайлбарлаа сайхан дүгнээд тавьчихдаг. Яв хэлж ш. Би ёстой амар дүгндэг. Зүгээр таамгаараа тааж. За нэг ийм л юм болоод байгаа юм шиг байна да. Ер нь ингээл байгаа юм шиг байна. Хүн хичнээн тэгж бодох тусмаа тэр бодолтой итгэдэг гэж та бодож байгаа.
Одоо харин би таныг харлаа. Хуучин гэрээ шүү энэ бүр амар эртний ном шүү энэ бол. Гэхдээ Бурхан онцгой зорилгоор тодорхой хүний дээр ажилдаг байсан учраас Яв Бурханыг харсан байгаа байхгүй. Бид нэрээ Бурханыг нэрээ харах ёстой. Бид нар харах юм бол бидний дими балаа ярианууд бүгд алга болно. Зүгээр хар аанда та айгүй дуугүй болно. Дүгнэх, хурдан дүгнэх, таамаглах, тааварлах, янз бүрийн исэн бусын шийдвэр гаргах, маргах, элдв янзын зөвлөгөө хөнхөөс бүгдээр аюу жимбигээл яваад. Би ч надаа судаг ятгах гал бүр үхээд л бүр ерөөсө бүр амар уйлж нэг ятгаал, дуулж нэг ятгаал, эзэнлүү эргүүлэхээс сүрүү авцрах гал чи стамаста гэдээсэн чинь юу та зүгээр ажиллаж идэг шүү. Зүгээр дутъя би. Миний бодоход шин гэрээний итгэгч нар одоо бүр өөрийнх нь дотор амьдрдаг Бурхан гэж итгэх ёстой байхгүй юу? Есүс хэлсэн шүү дээ. Есүст итгэдэг хүмүүс байсан уу? Байсан шүү. Зөндөө байсан. 12 дагалдагч байсан. Гэхдээ Есүс нэг сонин асуулт асуусан ба. Надад та нар итгэдэг. Тэр нь ямар ч итгэл хийж болно те? Гайхамшигыг үлддэг гэдэгт нэг хэсэг нь итгэдэг байж болно. Нөгөө хэсэг нь Бурханы үгийг номлодог шүү гэж итгэдэг байж болно. Харин намайг дахиж ирнэ гэдэгт хэд ч нь итгэдэг болоо. Би тийм итгэлийг энэ газар дэлхийгээс олох болов. Миний дотор тэр амьдрдаг юм бол би түүний ирнэ гэдэгт огтхон ч хэрэгэлцгүй. Яг л дотроос минь ятгаж байгаа байхгүй юу? Таныг Бурхан дотроос ч нь ятгаг. Дотроос ч нь үнэмшүүлэг. Яг Явыг үнэмшүүлж чадсан шигэ. Таныг бид нар дотроосоо ятгуулах юм бол хөдлөшгүй болно. Гаднаасаа ятгуулад, бүр байнга ятгуулад, бүр байнга таныг очиж одоо ингэж бүр үнэмшүүлэх шаардлагатай байгаад байвал та бол үнэхээр асуудалтай болж эхэлж байна л гэсэн. Тэр Бурхан бидэнд өөрийгөө өгөхдөө миний дотор орж амьдэрсэн байхгүй юу? Түүнээс ингээл гэр дотор маань яваа, тэгэл надтай зэрэгцээл яваа. Үгүй тэр миний дотор амьдэрдэг. Би түүнээс зугтах ямар ч боломжгүйг Давид хуучин гэрээний тэр одоо хаан олоод тавьсан маш. Хүүг танаас суудах гэж алга. Бүр оддын дээр очиж ороод засан ч та байж. Үгүй тийш дотор нь байгаа юм чи хайчих юм бэ. Үхэгсдийн оронд ёроолд нь очиод би гівцэн ч та байж. Би танаас зух би бодохдоо зугтаа гэж бодсон байх гэж бодож байгаа байхгүй. Бодсон байх. Саулаас бол тэр хадам мадны дотор зугтаагаа яваад иж болох байсан. Бурханаас та зугтаж чадахгүй шүү манайхаа. Тэр нэгэнд таныг барьж авсан, нэгэнд таны дотор ажиллаа эхэлсэн. Бид нар одоо та эхлээч одоо эхэлчихэлтэй тэргүү. Зүгээр Бурхангүй би эхэлсэн шүү дээ. Чи л харин эхэлчмээр байна л да. Тийм учраас хуучин бодлоод биднийг яг л ингэж л бодвол. Гэхдээ би эхэлсэн харин чи сайхан хамтраад ороод ирмээр байх юм. Та аваад яваач. Гэхдээ би аваа явж байгаа шүү дээ чамайг. Одоо чи харин цуг аваад явалцмаар байх юм. Та дуусгаач. Мэдээж би дуусгана. Харин чи бүр эхлэхгүй шүү дээ. Би яаж дуусгах юм бэ? Миний эцэг тэгж ярьдаг л гэж би итгэдэг шүү дээ. Аимшигтай мэрэгэн ухаантай. Тасархай. Тэр намайг шороогоор нүрийн маань арчсан ч босгож ирээ угаачдаг. Цааш нь яв юу гэж хэлж байгааг харъя цөмөрөө. Явыг Бурхан зүгээр ингээл шигшээд гаргаад ирсэн. Үүнээс хойш яв цөмөр тэр эд хөрөнгө гаргасан үр хөвгт дээр нэг анзаарахгүй бай. Сайн байна тий. Тэр дээдэргүү бүгд өгдөн. Явны гайхалтай юу байгаа штэ гэрчлэл. Хамгийн эхлээд юу ч болсныхаа дараа та бүгдийг өгсөн юм аа. Та бүгдийг авлаа. Өөрөөр хэл бүгд Бурханых буцаад болсон л гэсэн үг. Хүүхдүүд нь там руу явсан гэж би боддгоо. Та өгсөн тэр хүүхдүүдийг Бурхан буцаагаал өөрөө авлаа шүү дээ. Тийм учраас яв энэ үнэхээр нэгийг бодож хоёрыг тунгаах ёстой хүмүүс шүү дээ. Одоо бидний дуул
уншиж байгаа дуул 119 шалгаа авахгүй. Ямар их төвлөрөл донд тэр хүн явж байна. Залуу хүн ш, залуу хүн. Гэстэн чимээ шууган бол амар байна. Гэхдээ би таны номыг, таны үгийг л би шинтэж байна. Өөрийгөө сургаж штэ. Өөрийгөө бурханд тавьж өгж байна. Тийм хүнтэй бурхан ажиллахад аюун амархан ш, өөрийгөө тавьж өгöd байгаа хүнтэй. Одоо би таныг харлаа. Би чихээрээ зөндөө сонслоо. Тэгэхээр би дахиад хэлье. Бусдын яриаг битгий сонс гэсэн үг огтуусаа биш. Бусдын бурхны тухай ярьж байгаа бүхэн таны дотор бий болж байгаа бүхэн чинь нийлэлдээ л яваад өгнө. Холболтоо л яваад. Ганцхан бид нар өөрсдийнхөө дотор хов хоосон байж гадаад хүчин зүйл дээр итгэлийнхаа амьдралыг барьж байгуулах хэрэггүй байхгүй. Юун төлөө бид нар шин гэрээнийхэн билээ дээ. Юун төлөө бид нар загалмайн үхэл түүний дахин амьлалтанд итгэдэг билээ дээ. Юун төлөө ариун сүнс миний дотор байгаа гэдэгт итгэдэг билээ. Тийм учраас бид нар би ч гэсэн хэлжсэн. Би ерөөсөй залбирч чадахгүй байна гэж. Та залбирч чадахгүй байгаагийн чинь хүртэл чаддаг болгоод ариун сүнс эзэн өргөсөөр л байгаа. Зуучилсаар л байгаа. Түүнээс заахгүй шүү. Есүс те. Есүсийг бидний агуу зуучлагч гэдэг штэ. За байхгүй аваа. Нөгөө чи таг залбирхаа байсан. Ядаа цохойчлаа. Амаа нэгдвэ. Тэр бидний бүх гүнийг мэднэ. Яагаад залбирч чадахгүй байгааг маань ч мэднэ. Тийм л учраас Ром номдэр хэлсэн байхгүй яаж залбирх ёстойг тэр л мэддэг учраас тэр чиний бүх хуйлаан, хашгиран, баяр, хөөр одоо бүх юмыг чинь залбир яаж хийж байгаа залбирал болгоод гаргаад түнд мэдүүлчихдэг. Заримдаа бид нар тэгдэж би чамайг мэднэ сувда зүр дотор чинь ороод гарсан юм шиг л мэднэ гэдэг те. Тэр бурхан ороод гардгүй байх нь орцсон гүйцээ амьдрдаг байх. Тийм учраас тэр үнэхээр бидний нулимс бүрийг мэддэг. Шаналл бүрийг мэддэг. Одоо би юунд үнэмших ёстой болчиход байгааг маань ч тэр мэддэг. Би яаж хайхрамжгүй явсныг маань ч тэр мэддэг. Хизээ тэр хайхрамжгүй байдлыг зогсоох вэ гэдгийг ч мэддэг. Энэ ямар их амралттай бурхан минь. Ямар их ажлаас чөлөөлж байна. Шинэ гэрээний пасторууд зүгээр л эзний амралт руу орох хэрэгтэй болчихж байгаа. Ганц нэг хүн хэлжсэн баг өвтэй шүү дээ. Ингээд хотын сүм явцсан л да. Нэг тийм ерөөс ингэ хонио ингэж асарч халамжлахгүй. Та нар Библи хонь гэж хэлсэн болохоос та нар яг хонь бол биш шүү дээ. Хүн байхгүй юу? Тэгээд тэр хүнийхэн дотор эзнийхэн сүнс ажилдаг. Би тэр сүнс дотор нь ажилдаг юм чинь хүний аваа явж байгаа л гэж би итгэдэг ш. Надаас илүү аваа явж байгаа заа юу. Би хизээч хин нэгний төлөө дотор нь амьдарч байгаа бурхан шиг шаналхгүй. Гордсны ч хэрэггүй. Миний хүүхдийн төлөө та шаналж чадахгүй штэ. Шаналж болно гэхдээ чадахгүй над шиг. Түүнчлэн миний дотор ажиллаж амьдардаг тэр бурхан зүгээр бурхан л ахгүй да. Дотор ч амьдардаг 24/7. Энэ бидний амралт болох хэрэгтэй байхгүй. Яв өөрийнхөө амралт руу орж. Одоо би таныг харлаа. 41 бүлэг зүгээр л донгосдог шүү би. Одоо би таныг харлаа. Хамгийн сүүлийн 6 дугаар эшлэл. Тиймээс би хэлснээсээ буцаж шороо ба үнсэн дотор гимшиг гэв. Дэлгэрэнгүй орчуулгыг харъя. Намайг уучлаарай, намайг өршөөгөөч. Би хизээч дахиж тэгэхгүй, би бүр амлаж байна. Би дахиж хизээч хальт бусдаас сонссон хагас дутуу өмцөм яриагаар амьдрахгүй. Би яг танаас шууд танаас авч амьдрнаа. Энэ та битэрийн хувь байхгүй. Хуучин гэрээний хүн хүртэл итгэж шít энд бүр. Би ерөөсө танаас өөрөөс тань сонсон, өөрөөс тань харах боломжтой юм байна.
Тийм учраас энэ бид нар бүтэн сайдрын номлол сонсох гээд энд ирдэг. Энд яригдж байгаа зүйлсүүд танд ямар нэгэн хэмжигдэхүүнээр яригдсан л байгаа. Дараагийн бүтэн сайдр ирэхэд эх 7 хоногийн туршид одоо явж явах чинь бурхан дахиад яриа л. Тэгж та бит хоёр баталгааждаг аахгүй. Ярьж байгаа нь ч баталгааждаг, сонсож байгаа нь ч баталгааждаг. Бид нар яагаад өөр зүгээр нэг одоо тий номлолуудыг сонсож чаддаггүй яг л энэ дотор бүрэлдсэн юмтай маань ерөөсө зогцож өгөхгүй байгаа байхгүй юу? Над руу ярьдаг юмтай нийцэж өгөхгүй байгаа байхгүй юу? Тэгвэл бид нар бусдаас илүү гэгэрцэндээ биш. Бид нар зүгээр л нэг юм улаан цан бидний дотор бүрэлдсэн. Улаан цан бурхан тэн дээр ажиллаж идэг. Тэрнээс өөр юм болоод ирэхээр бид нар сонсож байгаа байж. Энд ч одоо бурханы өөрийнх нь хийдэг ажил байхгүй юу? Тийм учраас бид нар түүнээс одоо өөрөөс нь гардаж амаар. Бид нар дуулал 119-ыг уншиж явах тэгсэж би бүр авсан ойлголтуудаа танаас авсан удирдамж заавруудыг бүр ая оруулж байгаа дуулаад энэ замаараа би алхах юм шүү. Энд чинь дотроос гарч ирнэ шүү. Дотроос нь зөвхөн дуулал 121-ийг харъя да. Дуулал 121 биднээсээ үнэхээр одоо энэ ойлголтууд энэ бүр илчлэлт болж орж ирээд биднийг чөлөөлөх ёстой. Би харцаа уус руу өргөнө. Хаанаас надад тусламж ирэх вэ? Яг тэрний дараа бурхны хариулт нь өөрөө ирж байгаа. Тэр хүнд миний тусламж тэнгэр ба газрыг бүр энэ англи библиэлд би харцаа уус руу өргөнө. Хаанаас миний тусламж ирэх вэ гэхэд дараагийн эшлэлээр тэр уусуудыг бүтээсэн бурхнаас чиний тусламж ирнэ гэж байгаа шин. Өөрөөр хэлбэл бидний асуудлууд бидэнд зарим нь дав толгоч шиг болдог л бах, зарим нь бидэнд уус шиг байдаг л бах, зарим бидэнд одоо тий сүм далаа сүмбүр уус шиг байдаг л бах. Бити тэрийг хараад л гэчихгүй. Тэдгээрийг чинь одоо уус шиг харагдаад байгаа юм чинь бүтээсэн бурхан тэнд байж байна. Тэндээс чиний тусламж ирэх юм аа. Тийм учраас бид нар бурхан руу хандаж түүнтэй ярих гэж орж ирэхдээ одоо энийг бүр дотроо бүр хилээд орох нь ш. Миний дотор амьдардаг тэр нэгэн. Миний дотор амьдардаг тэр нэгэн миний туулаа таны туулаа явж байгаа юмыг тэр энэс ч илүү сайн мэднэ. Хинч түүн шиг таныг ойлгож чадахгүй. Боломжгүй. Тэр тусламж нь уусыг бүтээсэн эзнээс ирдэм а. Тийм л учраас тэр чамайг хүл алдуулахгүй. Тийм л учраас тэр үүргэлэхгүй. Энд чинь дараад нараас нь би хинбэ гэдгээ ярьж өгч байгаа байхгүй. Үгүй би унтдаггүй шүү дээ. Би чиний сэтгэлийг орон гарan болцсон байсан ч сахиттэн шүү дээ. Бурхан өөрийнхөө хинбэ гэдгийг харуулад байгаа. Хариулаад дээ ш тэр хүндээ. Хаанаас миний тусламж ирэх юм бэ? Тусламжийг өгдөг нэгнээ тэр харуулж байгаа байхгүй. Энэ Яв 42-ыг унших юм бол бурхан одоо яг Яв 42 дээр биш ээ. Тэрнээс өмнө 41, 40 тэр дээр 39 бас адилхан. 38-аас эхлээд эзэн шуурган дундаас Явд хариулж байгаа. Мэдлэггүй үгсээр зөвлөгөө гуйвлагч тэр хүн хинбэ? Яг нөгөө асуулт байхгүй. Тэгээ Яв хэлж ш. Тэр чинь би байна. Би танаас шууд аваагүй мэдлэгээрээ таамаглал дэвшүүлсэн юм а. Би байна. Бурхан биш үү? Одоо Явд хариулахдаа нэгч шууд та. Ява. Би чамд яагаад ийм босныг тайлбарлая. Нэг өдөр байжсэн байхгүй би. Тэгээ байжсэн чинь нөгөө сатан ч хэсгийг ороод ирдээ. Тэгэхээр би ч одоо тэнүүчлээд явдаг яахаар миний өмнө ороод ирдгийг гэсэн чинь нөгөөдөг чинь олон талаа яриад. Тэгэхээр би гүү манай яав шиг зөв хүн байхгүй гэсэн би. Тэгсэн чинь нөгөөдөг ч ястаа өдөөс олон юм яриад. Тэгэхээр би ер нь нёгийг үзье гэж бодоод бурхан ерөөсөө тэнд юу ч тайлбарлаагүй. Би зүгээр л та нарыг нойрмоглох гээд ивэл жоохон сэрүүн байлгах гал хошин ярьчлаа бурхан мэдээж гэж ярихгүй ойлгомжтой. Зүгээр л бурхан тайлбарлаагүй. Энэ танд нэг юмыг бодуулах ёстой. Сатан ирээд хүний хүүхдүүдийн дунд өөрийгөө үзүүл аргаа бай. Рос тэгэхгүй. Тэр зүгээр л би юм бэ гэдгийг л харуулсан. Би бол ийм юм.
хаанад ч гэсэн тэгэл хэвээ харин тийм би чамаас зовоосон тэгээд яагаад гэвэл ингэсэн байхгүй юу? Яагаад гэвэл би ч айгүй тийм тайван ажилтдаг. Би хурдалж чаддаггүй. Өөрийгөө тайлбарлаад зөвтгөх гээл бурхан. Тэр бол зөвхөн бурхан. Хүссэн цагтаа эхлэн хүссэн цагтаа зогсно. Тэр би ингээ ажиглаад байхад ер нь барагтаал л тайлбарлахгүй байгаа байхгүй. Энд чи юуг илэрхийлж байна? Чи зүгээр миний хинбэ гэдэгт итгэж энэ хангалттай. Би чамайг зүгээр аваад яваад. Йосеф ах нартаа хэлсэн. Гэтэ Йосеф бурхнаас төлөвлөгөөг нь ойлгосон. Явж гисэн төлөвлөгөөг нь ойлгосон. Би таны тухай жинхэнэ мэдлэгээр маруухан нэгэн байжээ. Харин одоо бол би жинхэнэ бурхантай хамт амьдрах гэж байна. Төлөвлөгөөг нь ойлгосон. Яагаад энэ бүхэн ихэлсэн, хэний буруу юм, яг хэн энийг ихлүүлээ хайчихсан бид нар хэлж мэдэхгүй. Заримдаа бид нар боддог, Йосефс нэрээ тэр үзэгдлийг бурханд хэлэхгүй байсан дээр байсан. Үгүй хэлэхгүй байсан бол бид нар тэр сайхан түүхийг уншихгүй юу? Уншихгүй шүү. Гэхдээ хин хэлүүлсэн, хиний буруу юм, хэлсэн зөв юм уу, хэлээгүй нь буруу юм уу? Тэр одоо тийм ач холбогдолтой юу? Тэр хүү тэрх гамшиг давж гарахтаа тэр л бурхны өгсөн үзэгдлийг л зүрхэндээ тэгээд бурхан өөрөө тэр даалгаврыг Йосефт өгсөн. Авраамд тэр амлалт бүхий даалгавраа өгсөн. Бурхан өгсөн шүү дээ. Хин нэгэн хүн өгөөгүй. Тэгээд тэр өөрийнхөө үгийг тэр чинь мандгийн байгаа үстэй бурхан чинь. Сахидгийн байгаа үстэй тэр чинь. Гүйцэлдүүлнэ гэж хэлсэн юм чинь гүйцэлдүүлнэ л гэдэг айрын штэ бурхан чадна штэ өөрийнхөө чадлыг мэддэг бурхан байхгүй юу? Ганцхан бид нар тэр дунд нь яаж садаа болдог вэ гэхээр та хэлээг баха. Бодоод исэн чи айгүй бол 25 жил өнгөрч та яарлаа та яар. Авраамаа чи яг зөв сонссон юм уу? Тэгэл одоо эмгтээчүүд л олсон тэгэл яар гэж хэлж байгаа байхгүй. Зүгээр л айгүй амархан штэ хүүхдтэй болох чинь. Зүгээр л хагаартай л унтчаа штэ чи. Та нар зур төсөөлөд бол хачин хэлгийн болж исэн баг. Үгүй яахаргүй ямар тэнгууд Авраам гараал тэнгэр хараад бод. Сайн яахаргүй одоо саараал гिचх шиг болсон юм да. Ерөөсөө ямар хачин юм бэ? Тэгэл тэгэнгүүт ихнэрийнхээ хэлсийг бас одоо нэрэж бас хөөрхийн амтанд энэ маань бурхны хүлээсээр өрнөтнөөс гарлаа. Чаваас гэж. Зүгээр боли би зүр хүлээсээр ядарлаа. Хагаартай л унтчих тэгэл. Нэр хагаартай унтал тэгэл хүүхдтэй болсон. Гэхдээ бурхан 13 жил дахиж түнлөө ирээгүй. Гэхдээ тэр өөрийг нь орхихгүй гэдэгт бас итгэж лээсэн. Яа тэр улаан цай өөрт нэрээ ярьсан байхгүй юу? Бурхан хизээч үг мүгэ мартаал бид нар шиг тэг гүгээ явчихгүй штэ. Тэр тусмаа одоо миний дотор амьдрдаг бурхан сувдаадаа юу гэж ярьсан, хэлсэн, тэ? Юу гэж ойлгуулсан, юу гэж итгүүлсэн, юу гэж үнэмшүүлсэн. Тэрийг бурхан ч манаа сууж идэм аа. Юу ч өтгөр урж ирээд, яавал урж ирээд аваад явах. Харин бид нар хаалгуудаа сайн барих хэрэгтэй. Бидний эргэлзээ ямар нэгэн хаалгууд нэх ёсгүй юм аа. Гүү аха, тэгээгүй аха. Тэгэхээр бид нар айгүй болгоомжтой хандах ёстой. Үнэхээр өөрийнхөө дотор амьдарч байгаа тэр бурханд гүнээ итгэж, найдаж, урагшлах ёстой. Тэр бурхан таныг хаана байж, тэгэл бид нэр түмэн гачин бодлууд биднээс гарч ирдэг. Бурхан минь бистэ яг ямар ажилд дуудагдахыг хэлээд өгөөч мөн гэж. Гэхдээ тэгэл бурхантай хамт амьдраад явж итэл чинь одоо би бурхантай яаж амьдрах вэ? Дотор ч нь байж тэр бурхан. Тэгэхээр тэр таныг аваа явнаа л гэсэн үг байхгүй юу да? Түүнээс пенрийн цэслэнд байгаа юм шиг өглөө 9 цаг боллоо суудаа бас давай босоод. Та Библийг уншаад. Та над руу хараа залбираад. Тэгж дагуулна гэж бодоод байхгүй яагаад гэж тэр бурхан миний дотор иш гадаа байгаа гэж бодоод байгаа юм та. Тийм учраас энэ чихээрээ юм сонсох гээд байгаа байхгүй. Энэ чихээрээ бид нар зураг дарааж байгаа сонсно. Бурханыг бол сонсохгүй шүү дээ. Харин бид нар дотгошоогоо чимээгээ чагнах юм бол дотгошоогоо бодох юм бол тэр биднээ л ярина.
Ер нь бол штэ би танд нэг сайхан мэдээ хэлье. Бид нэр хичнээн олон мянга сая жива удаа өөрөө ч мэдхгүйгээр миний дотроос бурхан ярьсан бид нар мэдхгүй. Бурхан хизээч ингэж яриулч за тэр суудаа. Дөнгөж сая би ярьлаа. Тэр ерөөсөө тийхгүй. Бид нар их зовдгийм байна. Би тэгж л бодлоо. Аваа. Би одоо ирэх 4 өдөр цамогийн гэрт очиж символыг эхлэх гэж байна. Би яг юу ярих вэ та хэлж өгөөч. Гэхдээ чинь миний дотор байгаа бурхан тэгэл ярина. Энэ сая ярьсан 10 өгүүлбэрийн хэдэн таних байв. Магадгүй бидний ярьж байгаа бүхэн тэр чигээрээ хүний бодлууд ээж магадгүй. Эсвэл тэр чигээрээ тэр өөрийнхөө бодлуудыг ярьсан ч ээж магадгүй. Тэр бид нар энийг ингээд шүүгээл тунгаагаал ингээд ангилал ингээд одоо кейсээр шалгаал ингэх боломжгүй байхгүй. Тийм амар бид нар одоо нэг болсон байна. Ойлгож байна уу та нар? Тэгэж Есүсийн залбирал тийм шүү дээ. Хүүх та хоёр нэг байдгээд эднэр та бит хоёрын дотор бит хоёр тэдний дотор мэдгүй. Юу диавол тэрийг ялгаж салгаж харах ямар ч боломжгүй болтол бид нар бурхан бидэнтэй хамт байна гэхээс илүүгээр бидний дотор амьдрна гэсэн баггүй. Би дотор ч байх болно. Дотроос ч чамааг удирдна. Хичнээн олон удаа бид нар түүгээр удирдуулснаа мэдхгүй шүү дээ. Мэдгүй байхгүй бид нар хүн гэдэг утгаараа аюулснагаа ажиллаад за яг одоо энэ хин өдөрж зовтой өдөрж байна эсвэл бурхан өдөрж байна уу гэж бид нар тэгж тэр болгон тайлаад тэр болгоныг бодоод тооцоолоо сампинтаа сууж чадахгүй. Яа тэгэл амьдрал урсгалаараа урсаал явж байна. Тэгэхээр бид нар түүнийх тэр ихсэж би багассан байхын тулд яах ёстой. Тэр миний дотор амьдрдаг миний бурхан юу хийхээ мэдж байгаа. Би түүнийг сонсож сурах нь туйлын чухал юм аа. Тэгэхээр энэ хуучин гэрээний агуу хүмүүсийн амьдрал дээр бүрэн биелээ олж олсыг бидэн дээр биелээ олох бүрэн боломжтой. Энэ хүмүүс дандаа бурхнаас шалтдаг учир зүйн логик дэс дарааллыг нь авах гэж дайраг байхгүй бид нар. Угаасаа тийм юм айгүй байхгүй тэнд угаасаа учир зүйн логик дэс дараалал энэ гэх юм ерөөс байхгүй. Яв амьдралыг харах юм бол бүхэн толгой нэргэн яв хүртэл өөрөө бүр гайхацсан шүү дээ. Тэгээ бүр сүултээ за мэдгүй. Ямар ч байсан л миний аврагч амьд байгаа. Би энийг л мэдчихэ. Тэр бид нар ойлгох гэж аюух чармаадаг. Яг одоо юу болоод байна? Яг одоо би яг ямар төвшин дээр байгаад байна? Бид нар яарах тусмаа буруу дүгнэлт гаргадаг. Буруу дүгнэлтийг бид нар яхав гэхээр бусдад очил. Бурхан ингэсэн. Бурхан өстө над дээр ингэж ажиллаад. За тэгэнгүүт нөгөөдг нь яхав. Ямар гоё юм бэ? Та над дээр ингэж ажиллаач. За тэр бантлан хутгана гэсэн. За тэгэнгүүт нөгөө ч очиод дахиад нэгэнд яриа штэ. Үгүй надаа өнөөдөр өчтөр тэр ирээ ярьсан гоч тэрний тэрэнд нь бурхан тэгж ирж яриа. Үгүй тэрний тэрэнд бурхан ирж ярьсныг тэр хүн тэгснээ тэр хүн энэ бол утгагүй юм. Тийм учраас би цаашдаа ч боломжтой л байх бол. Хүмүүс бурхантайгаа алхаж байна. Би тайван байх ёстой. Хүн бүдэлж төөрж байна. Зүгээр дотор нэгаа бурхан хүнээ эргүүлээд татна. Гэхдээ надад хийх ажлаа би умартаж болохгүй би дахиад хэлье. Надад ямар пад байсан дээ дотор нэгаа бурхан гихгүй. Тийм учраас миний бодоход бол бид нар эхлээд өөрийгөө маш их хуурдаг учраас л энэ одоо мэхлэл үүсдэг. Өөрийгөө бид нар эхлээд хуурдаг. Бид нар өөрийгөө хуурдаг юм чинь дараад нь бүхий нэгний хууралтанд автагдахтай айгүй амархан. Сүүлийнх нь илчлэлт 7 дугаар бүлэг. Түрүүн мөнө бас хальт дурдсан. Тийм л учраас бид нар Библийг өөрөө уншиж, өөрөө юм олж авахыг хичээж, бурхан надад туслана гэдэгт нь итгэж, миний дотроос ариун сүнс заана гэдэгт нь итгэх ёстой. Бид нар бурхан минь ирээд туслаач гэж байгаа нь хүртэл нэг тийм дотроосоо биш санагддаг байхгүй. Дотроосоо хайж байгаа биш санагддаг байхгүй. Айгүй хол явцсан нөгөө бурхан тэгэл ирээч гэл. Дотор минь байна л да.
дотор минь байна. Илчлэлт 7. За. 2-оос уншъя. За 1-ээс нь уншъя дөө. Үүний дараа би дэлхийн 4 өнцөг зогсон газар дээрч, тэнгис дээрч, ямар ч модон дээр салхилуулахгүй тул дэлхийн 4 салхийг барих 4 тэнгэр элчийг харав. Энэ боддоо шүү дээ манайхаа. Энэ нэг тийм үлгэр биш байхгүй юу? Яг боддоо. Тэнгэр элч нар салхийг бариа зогсож шүү дээ энэ чинь. Би мөн амьд бурхны тамгатай өөр нэгэн тэнгэр элч наран мандах зүгээс гарч ирэхийг харсан. Газар тэнгис хөнөөл учруулах хэрэгтэй 4 тэнгэр элч тандан тэрээр чанга дугаар хашгирсан. Нэг тэнгэр элч 4 тэнгэр элчтэй хандаж хашгирж байна. Бурхныхаа боолуудын духан дээр биднийг тамга дартал газартч тэнгистч модондч бүх хор хөнөөл учруулъя. Тамгалуулсан хүмүүсийн тоог би сонсов. Израилийн хөвгүүдийн одоо энийг айгүй болгоомжтой хараарай. Израилийн хөвгүүдийн овог бүрээс энэ одоо хаанхууд гэсэн байх юм. Израиль гэсэн байгаа үстэй. Гэхдээ тэнд одоо Монголоос 144 хүн цуглуул гэж хин хэлсэн юм. Израиль гэж штэ. Израилийн хөвгүүдийн овог бүрээс тамгалуулсан хүмүүсийн тоо 144,000 байв. За ингээд Юдагийн овог, Рюбений овог, Гадын. Гэхдээ энийг одоо зүгээр л ингээд зүгээр нэг тийм гаж нөхөр зүгээр ингээд ярьсан чинь нэг Монгол эмэгтэй итгэцэл яваад биш. Монгол зам гэж юусэн алга байгаа штэ. Гэтэ Монголын тухай ярина. Ингээд бүх овгуудаас аврагдах хүмүүсийг хэлж байна. Бурхан өөрийнхөө бүтээсэн ард түмнийг яриад байна шүү дээ энд Израилийг 12 овогтой. Тэрний дараа та хоёроор гарч ирнэ. 9 харагтун үүний дараа намайг харахад сэнтийн өмнө болон хурганы өмнө зогсон цагаан дээл өмссөн гартаа далдуу модны найлзуур барьсан үндэстэн бүрээс бүх овгоос бүх ард түмнээс бүх хилтнээс ирсэн үе олон хүнийг харлаа. Хинч тэднийг тоолж чадамгүй ажээ. Хич ийж бид нар байж байгаа юм шүү. Тэгэхээр хүн зүгээр л нэг эшлэл татаж аваад зүгээр ингээд тайлбарлсан чи одоо тэгээ бүр Орос, Монгол, Гадаад, Хятад, Солонгосгүй бүгд итгэцэн энд. Чи улаан цэн цагаан дээр хараар Израилийн 12 овгоос ийм хүмүүс аврагдана гэж хэлэнгүүтээ арт талынх нь 9-р ишлэлдэр үндэстнүүдээс ирсэн аврагдсан хүмүүсийг хараач тоолж чадахгүй их байлаа гэж. Энэ чи юу юм? Зүгээр л одоо тэг сүнсний хов гэж байдаг. Бурхны тухай ховж юу гэж байдаг. Мэдхгүй зүгээр л ярьж идэг. Тэгсэн гинлээ одоо 144 л аврагдах юм гинлээ. Мөн нэг ээжтэй бурхан үнэхээр уулзсан. Бурхан уулзчиж хүнийг үнэмшүүлнэ. Хин ч үнэмшүүлж чадахгүй. Нэгэн тэгээ итгэцэн байгаа хүнийг. Ганц мөн нэг ээж ч өчнөө олон хүмүүс би тэгж ярихаар би үнэхээр гайхдаг үчт хаан тэгээ бичсэн байгаа даа. Израиль гэж байна. Дараа нь овгууд нь яригж байна. Дараад нь бид нар байж байна. Хинч тоолж чадахгүй байна гэж 144 хаанаас вэ? Зүгээр л ховж ив. Зүгээр л нэг хүний бодлонтой ойлголт, нэг хүний таамаг бүхэл бүтэн гаж урсгалыг үүсгээд зүгээр үндэстнүүдийг самарж штэ цаан чинь. Тэгвэл жинхэнэ мэдлэг тэрнээс илүү хүчтэй л байх ёстой бидтэй манайхаа. Жинхэнэ мэдлэг нь хуурамч мэдлэгээс хүчгүй байх юм уу? Би тэгж бодохгүй байна. Жинхэнэ мэдлэг бол бүр үнэхээр бүр юмсыг оронгоор нэргүүлнэ. Одоо зүгээр та хоёрын амьдралыг оронгоор нэргүүлнэ эхлээд. Тэгээд үндэстэн гайхна. Ямар сонин боддог, сэтгэдэг, ямар сонин хүмүүс вэ? Тэд нар Йосеф гарч ирээ хааны өмнө хурж ирээ зүүдийн тайлбарлаад хаан одоо би яах вэ гэсэн чинь одоо та ингээд ингэчээ ингээд болчихно гэсэн чинь хаан хүш энэ ямар жигтэй сонин бодол вэ гээгүй. Ямар төгс сайхан ухаан бэ? Юурээс чи ажил хий. Тэгэхээр бурхнаас ирдэг ухаан бол бидэнд өгөх гээд байгаа шээ. Бидний дотор бүрэлдүүлж бий болох гээд ажиллаж байгаа. Тийм учраас тэр таны зүрхэнд айгүйх юм хийсэн байхгүй юу? Зүрхэнд ч одоо энэ зүрхнээсээ дээшээ өгсөх ёстой. Толгойг чинь өөрчлөх ёстой. Толгой руу орчуулагдах ёстой. Тэгээд бурхан яагаад тэгж хүсэж байна гэхээр энэ мэрэгэн ухааны өмнө сүгдэхгүй өвдөг гэж байхгүй. Энэ мэрэгэн ухааныг бишрэхгүй ухаантан тийм мундаг хүн гэж байхгүй. Тэгээ хүн бүхэн бурхны мэрэгэн ухаан бол үүндээ тасарсан юм байна гэдгийг хүлээн зөвшөөрнө. Тийм учраас бид нар одоо өнөөдөр энэ тухай ярьж байна. Тэг Христийн оюун ухаан гэдэг бол жинхэнэ бурхнаас ирж байгаа
анхдагч ойлголт гэдэг чинь одоо анхдагч гараас л авахыг хэлээд шүү дээ. Яг өөрөөс нь авахыг л хэлээд шүү дээ. Та нарын өмнө, бидний өмнө үлгэр загварууд алхдаг Филипп пастор байна, Жонатан дээр. Тэр хүмүүсийн юу намайг хамгийн их гайхшруулдаг вэ гэхээр Библийн мэдлэгээсээ илүү тэр хүмүүсийн тэр нэвтэрж орж чаддаг тэр эр зориг, ямар ч үед нэвтрээд ордог тэр гуйвшгүй байдал, бүр тэр бурхнаас бүр чаргууцалдаа тэр бурхнаас хүлээж авж байгаа байдал, тэр бурхнаа таньсан байдал нь. Бурхан нь тэр хүнтэйгээ ямар агуу одоо холбогдож өөрийгөө тэгж 90-70-гүй илчилж ямар гүний зүйлсийг гаргаж ирж байгаа тэр бурхантай би яг тэгж амьдарч болох юм байна. Тэр их урам зориг чи бид нар тэднээс авж байгаа шүү дээ. Тэгвэл тэр хүмүүсээс дахиад хэлээ ирж байгаа юмн дээр нь биш. Тэгж асгаж чадчих байгаа нь үнэхээр гайхалтай. Яагаад гэвэл би ч чадна гэсэн үг. Хин ч чадна гэсэн үг. Миний дотор амьдарч байна. Таны дотор амьдарч байна. Өөрийнхөө дотор амьдарч байгааг бурхныг бид нар одоо сонсох цаг ирсэн. Хүндлэх цаг ирсэн. Түүнд мөргөх цаг ирсэн. Түүнийг бишрэх цаг ирсэн. Энэ бидэнд бүрэн нээлттэй. Есүс Христийн үхэл дахин амьлт нь үүнийг бидэнд бүрэн боломжтой болгож өгсөн. Бид нар тэр эцэгтэй холбогдох холбоос маань бидэнд тийм тасрах гэж байгаа юм шиг эсвэл татга ятга хийсэн тийм холбоос биш. Хуулийн чөлөөтэй бид нар өөрийн бурхныг таньж мэдэж болно. Бурхан над руу ярихгүй байна гэвэл үгүй тэр ярьж байгаа. Бид нар зөвхөн сонсож сурах хэрэгтэй л гэсэн үг. Та тэнэг гэсэн үг биш. Ухаанаараа түүнийг сонсдгүй. Хайртайваа бид нар танд үнэхээр талархаж байна. Есүс Христ танд үнэхээр талархаж байна. Ямар их золоор та бидний дотор амьдардаг юм бэ? Та бидний дотор амьдардаг учраас бид нар Есүс Христ Бурхны хүүг таних боломжтой. Та миний дотор амьдардаг учраас цорын ганц хүүгээ өгсөн эцгийг таних боломжтой. Та миний дотор амьдардаг учраас хүү өргөмжлөгдөөд ариун сүнс миний дотор амьдрахаар ирсэн байна гэдгийг үнэмших боломжтой. Бүх үнэмшил, бүх итгэл миний дотроос танаар өгөгддөг юм байна. Илчлэлт ойлголтууд танаас өгөгддөг. Та миний дотор тарьсан үр бүхнээ тайвнаар ургуулж идэг. Тандаа үнэхээр талархаж байна. Аава хараач. Өөрийнхөө өвгүүд охтуудыг та хараач. Өөрийнхөө өвгүүд охтуудыг та хараач. Тэгээ та бидний дотроос зүгээр л ажиллаач. Одоо бид нар таны ажлыг үл тоохгүй. Одоо бид нар дахиж зүгээр хий хоосон сонссон зүйлийнхээ араас гүйхгүй. Үргэлж танаар баталгааж бол. Үргэлж танаар шалгагдах болтугай. Тэгээ хүн бурхантай яаж амьдрдгийг та үнэхээр харуулах болтугай. Тэгээ эцэст нь бид нар ингэж амьдрч чадвал бидний нэр биш таны л нэр гарна. Энэ бол бидний туйлын хүсэл юм аа. Өөрийнхөө хөвгүүд охтуудын дотор тавтай морил. Миний бурхан хүчит сүнсээрээ бидний дотор зүгээр л тавлаж амьдр. Та бидний хөтөл, та биднийг дагуул, өвтөг, эдгээ. Зас өөрчил. Хүссэн бүхнээ хий. Танд бүх алдрыг өргөж байна. Эзэн Есүс Христийн нэрээр би ярьж байна. Амен.